Einsack Teilock, Horin Heuros, Horin Truffrutel, Hamte Hartzga, in the Sagen Bidendug Juga, Ilstelten Ugek, Hamt Sonsig Utsjuban. Horin Heuros, Horin Truffrutel, Nick Yeria Yoma, Nick Yabdar Jute. Timotras, Horin Heuros, Horin Truffrutel, Hamte Sorahig Utsjuban. Israel Chot, Jordan Golden, Isriktal, Moab Talbai Deir, Ochsimaga. Yeriko 헛인 약 에스릭 탈트 했음 배가 왔고요. 모압 왕 발락 이스라엘 족 아모리 족딕 얄랑 디일스니 선슴 배가 데릭 선셋이 아이스 이스라엘 치르고도 마시 후치대 배가 선슴 배가 왔고요. 팀볼 허러 발람 게덱 이시 우주덱직 도닷 멍기 거긋 두닉 도닷 이스라엘딕 세항 하라주그지 게치 고이슨 주일만 허린 허이라서 허린 두룹댁 불리긴 예리아요마. 자, 모압인 항, 발락, 발람이 뭔가 호틀뜨지 앞선 쇼대. 발락, 유린 미디암 악락 짓듯 인게 질슨 바가. 헤린 읍식 우헤르 헤르헹 돌어뜨기익 아딜. 인 본 구무스 비디니 에르겐 토이릉댁 북닉 돌어흐 볼나하게 질슨. 이스라엘 족딘 도하이 선섯 이 아이슨 게 성었다 그때. 부르카니 아르 투문이 탈라라 사탄 보여 다이슨 오튼 치치르크 오튼. 빛날 이임 베이리 소울이때 기르기 빛 미디 히르기때. 빛 에지니 후훗 에지니 치리구드 볼허라 사탄 모이린 순스 빛나라사 아이크 오튼. 다이슨 오 빛나라사 아이크 오튼. 팀 오치라 비 사타나사 다이슨 온다사 아이히르쿠에 비 저릭테 베이크워튼 에스르게레 사탄 모이린 순스 빛나라사 아이히워튼 동아이 오잇 모압 조트만 미디안 조트때 닉 올식 베이크워튼 함트 엠드슨 염식 하르크드주벤 되게 다하는 모압 훈베슨 보긋 악락 짓인 미디안 조트 베슨 염식 사느그드주벤 모압 조트기 힘봇 아브라함인 나그츠두 로틴 우르 후훗 배가꾸요. 미디안 초득의 힘볼 아브라함인 이히네르 케두라 가사 투르슨 후긴 우르 후훗 배스. 아브라함 나스테 보덧 케두라 게덱 어흥테 되게 소슨 쇼데 두니 우르 후훗 야마. 되게 모압 항 보요 미디안 악락 짓인 발람 이시 우주덱직 도닷 이스라엘딕 하라 저거 제게 고이슨 야마. 순순히 야만이긴 후치하틀라라 이스라엘이 하라주고 제에게 고이승에 송하다. 되게 이 힘진이 멍기 함께 야보다 발람이 오르힌 돌 자르치나리 야볼선 쇼대. 발람은 발락긴 자르치나라서 선서 인게지 하리올슨 배가 비 보르하나서 아소야 게틀서. 되게 보르하나서 알필슨 되게승친 Burhan yamar hariyol teyoksin bile, arun hayri tugar işeldiri bitsin şige, titinte hamd bu yaktun getirsin. Tire artumun yürüktsin oçir, İzrail çoğdu bintini. İzrail artumun yürüktsin oçir, çi titinik haraci bolhkoye getirsin bana. Esini hüçülübül yürüttü im ben. Bitnuru handısın, İzrail duru handısın, esini tülübülügü, esini hüçülman yürüt yama. Tiyem bolhkoro. Satana чи миний хүүдүүдийг чи хараач чадахгүй гэд эзэн хамгаалтыг бидэнд өгсөн байна. Тэгээ мөрийн сүнс яг чадахгүй. Тэгээ Балаам энэ үгийг эзэнээ сонсоод тэдэнд хариулсан байгаа. Би чадахгүй нэ. Эзэн битгий яваа гэж хэлж байна гэж хэлсэн. Тэгсэн чи Балаг дахиад идүү өндөр албан тушаалтай хүмүүсийг явуулаад илүү их хэмжээний мөнгө өгсөн байна. Мөн өндөр газар хүрдэл, албан тушаал хүрдэл би танд өгнө. Таны хүсэл юу байгаа бэ? Юу байгаа юм бэ? Би бүгдийг сонсч өгнө гэж хэлсэн. Балам хэлсэн байгаа. Та нар надад альт мөнгийг өгсөн чи гэсэн би бурханы үгийн эсрэг үлд чадахгүй. Гэхдээ би бурханаас дахин асууж үзье гэж хэлсэн байгаа. За энэ Балам иш үжүүлэгчээ Батл санаамаа сонин байгаа хгүй юу? Угын бурханаас асуусан шүү дээ. Бурхан яв хэрэггүй. Тэд нар бүл ерөөгдсөн хүмүүс учраас тэрийг хараач болохгүй. Гэт тодорхой эзэн
Hariyultik oksan harine patlam takyat esinese asoç ugiyo geçirsin bak. Yağdın geçirsin bir de. Yağdın bu tır mungi esimşimeri besin bak akkuyo. Tır alt mung. Mung albang toşal. Mung öğrin yamrı dingin huslutik yak biluudeki hussun bak akkuyo. Tim bol hara borkan asa takin asoç uçi geçirsin bak. Za in hun unhere mung akkum bena. Borkan patlam dihilsin. За тэгвэл чи яваарэ. Гэхдээ би чамд ярьж байгаа зүйл ил чи ярих болно гэж хэлсэн. Эзэн бурхан ягаад чи явж болно гэж хэлсэн болов? Эзэн үнэхээр Балаам чи явсан чи болно, Израильчуудыг хараасан чи болно гэсэн хүсэлтэй байсан болов? Бодол санаатай байсан болов? Үгүй шүү дээ. Бурханы хүсэл бол ердөө Израильчуудыг ерөөх зүйл байсан. Харааж болохгүй гэсэн зүйл байсан байхгүй юу? Тэгвэл ягаад чи яваарэ гэд эзэн чи өвчэрсэн бэ? Яг тэгвэл чи битгий яваарэ гэж хэлсэн чи гэсэн Балаам нь мөнгийг хайрсан болохоор айлт нь яваад өгсөн байхаа. Балаамын зүрхсээ тэгэлийг бурхан мэдсэн болохоор за тэгхийн бол чи яваарэ. Гэхдээ би ярьж байгаа зүйл ил чи дамжуулах түн гэж хэлсэн байна. Энэ зүйлээрээ дамжуулаад эзэн үнхээр Израильчууд нь ёрогдсон үндэс бай. Хараахийг хүссэн ч харагдч чадахгүй улам ёрогдох үндэстэн байна гэдгийг эзэн харуулахын тулд Балаамыг яваарэ гэж хэлсэн байна. За бид нар одоо Балаам шиг залбирч болохгүй л дээ. Балаам юурийн ямар нэгэн хари үлдийг өөрийн хүслийг тавьяад бурханаас асуусан байна. Бурхамын нэнийг хийж өгөөч, өгөөч, өгөөч гэд ятгах цагаа баггүй. Гуйж цагаа баггүй. Тэгж болохгүй. Ингиж залбирхийн зүв залбирал биш юм. Би залбирч байхдаа Есүс Христ гэсэн мань газар дээрээ залбирсныг би сайн сурах хэрэгтэй. Есүс өөрийн бүх хүслийг хажуу тишээ тавьж зөвхөн бурхааны хүсэлд ил гуйсан байгаа. Бид нар Есүсээс залбирч байхдаа өөрийн хүслийг эзний өмнө бүгдийг өргөөж хажуу тийшээ тавьж зөвхөн эзний хүсэл таны хүсэл миний амьдрал дээр биелэгдэх бол тугаа химээ би залбирах хэрэгтэй юм. Бууж өгөх хэрэгтэй. Ингээд Балаам эзний үгийг сонсоогүй. Балаагийн хүслийн дагуу мөнгийг хайрлан гэрээс хөлтөө тийш явсан байна. Үүн тухай эзэн уурсан байна. Тэгээд эцний тэнгэр элчиг явуулаад Балаамын замыг хаасан шүү дээ. Балаам нэг юг ярмаар байсан. Балаам элчигэндээ суугаад явж байсан ба тэнгэрийн элч элчигийн өмнө элдийг барьж цогсон байсан. Элчигийн бурганы элчиг харсан боловч Балаам нь харж чадаагүй байсан. Түүний сүнсний нүд маань тэр чигээр хаагдсан шүү дээ. Элчиг тэнгэрийн элчиг хараад ингэж ухтахын тулд Тарьян талбай руу орсон байна. Балаам элчигийг буцаа зам руу эргүүлэхин тулд ташуурцсан байна. Бурханы тэнгэр элч усан үзмэн талбай яг дунд байгаа чигэн нарын зам дунд зогсон байна. Ингээ баруун зүүн хоёр талдаа хашаат байсан байгаахгүй юу? Тэр элчиг нь тэнгэр элчийг хараад цогтмаар байсан. Тэгээд өөрийгөө хананд шахан Балаамын хөлийг хананд шахсан байна. Тэгсэн болохоор Балаамын элчигийг дахин цогсон байгаахгүй юу? Чи яагаад байгаа юм бэ гэд дахин цогсон. Тэр үед элчиг Бурханы тэнгэр элчиг хараад Балаамын доор тавдсан байна. Балаам улам уурлаад өөрийн тайгаараа элчигийг цогсон байгаахгүй юу? Тэр үед эцэг элчигийн амийг нээгээд элчиг нь Балаам руу хандан ирж байгаагүй юу? Чи намайг ингэж гурван удаа цөхөөр чамд би юу хийсэн бэ гэж хэлсэн. Тэгсэн чи Балаам чи надаар тухуурацсан. Хэрвээ гард минь элд байсан бол би чамайг одоо алсан байхсан гэж хэлсэн байна. Тэгсэн чи тэр элчиг нь Балаам руу хандан
дахин хэлсэн байгаа. Өнөөдрийг хүртэл бүхэн амьдрал та туршид унж ява илжиг чинь би биш гэж юу? Би чамд тийм юмыг хийж жаншсан байсан гэж юу гэж хэлсэн байна. Балаам үгүй ээ гэж. Тэр үед эзэн Балаамын нүдийн нээж өгсөн бөгөөд Балаам тэнгэр элчиг харсан. Гардаа ирдийг байрж байсан тэнгэр элчиг хараад газар хүртэл хийсэн байна. Тэр үед тэнгэр элчи Балаамд хэлсэн. Чи ягаад элчигийг 3 удаа цэгсэн бэ? Чи гэмтээ шоналтай болохоро чиний явах замыг хаахын тулд би ирсэн байгаа. Чи намайг харж чадсангүй харин элчиг намайг харсан болохоро 3 удаа буцаа хийх хүссэн. Надаас цугтаа хийх хүссэн. Хэрвээ элчиг тэгээд цугтаагүй байсан бол би айлтын цамаа альж элчгийг би амьд болгосон байхаа гэж ирсэн. Тэр үгийг сонсоо Балаам тэнгэр элчд ингэж хэлсэн. Таныг зам дээр миний эсрэг зогсож байсныг мэдээгүй учраас би нүгэл үлджээ. Тэгэхээр одоо хэрвээ энэ нь танд таалагдахгүй юм байвал би буцаж болно гэж хэлсэн. Гэхдээ тэнгэр элч Балаамд хэлсэн шүү дээ. Энэ хүмүүстэй хамт яв. Харин чи миний чамд хэлэх үгийг ил зөвхөн ярихтун гэж хэлсэн. Түрүүд ярьсан шигэ Эзэн Бурхан Балаамыг явуулсан шалтгаан нь Израилийг ерөөхийн тул байсан билээ. Мөн хизнээ хараа хийх хүссэн чи тэр хараал маань бууж ирэхгүй. Ерөөдөө Бурханаас ерөөлд ил бууж ирнэ гэдгийг Муап чуудад мөн хари үндэснүүдэд Сатан морийн сүнст харуулахын тул байсан юм. За тэнгэр элч Бурханаас үгийг аваад ирсэн байх тийм ээ. Бурхан тэнгэр элчрээд амдураа хэлсэн байгаа. Миний чамд хийх үгийг ил чөпөн ярихтун гэж хэлсэн байна. Энэ үгэн маш чухал байна. Бид Бурханы ажил хийхдээ энэ үгийн дагуу юм хэрэгтэй. Эзэн надад үгийг өгөх юм бол тэр үг ил дамжуулах хэрэгтэй. Илүү нэмээд ярьж болохгүй гэсэн үг. Энийг ил хийгэрэй гэж хэлсэн бол тэр ил хийх хэрэгтэй. Илүү хийж чадахгүй болохгүй гэсэн үг юм. Хитрхи дураараа явж болохгүй гэсэн үг. Яг эзний үгийн дагуу бид явах хэрэгтэй гэсэн үг. Гэхдээ харамсалтай зүйл маань Балаам эзнээс авсан үгийг дамжуулах хэрэгтэй байгаа чи. Дараа дураараа ярьсан байна. Тэгээд Муабчууд нэг замыг зааж өгсөн байгаагүй юу? Израильчууд харагдах ямар нэгэн аргыг цааж өгсөн байна. Тэр тухай 25 дугаар бүлгээс бид хамт сурах болно. Балаам өөрийн үгэнд ордохгүй элчгийг алах гэж байсан. Харин Балаам өөрөө хиний үгэнд ороогүй байсан гэж өөрийн эзэн бисэн Бурханы үгэнд ороогүй байсан. Туулгарт байгаагүй байсан. Тэнгэр элчрээ дамжуулаад Балаамыг тэр чигээрээ альж чадсан харнэ эзэн тэгээгүй. Им явдалдар дамжуулаад Балаамд гэмших боломжийг өгсөн. Балаам гэмшсэн харнээ тэр гэмшэл маань хутлаа байсан байна. Эзэн гэмшээлийн боломжийг өгсөн харнээ Балаам энэ боломжийг алдсан болохоор Бурханы ерөөлөөсөө хольдсон шүү дээ. Тэгээ Библиэр унших юм бол Балаам нь сайн иш үүжүүлэгч биш. Морийн сүнсний ажилд хийсэн муу иш үүжүүлэгч гэдэг Илчлэлт ном дээр гарч ирж байгаа. За тэр тухай дараа 25 дугаар бүлгээс дахин хамт сурах болно. Хайртай хүмүүсээ. Эзэн та нарт гэмших боломжийг өгдөг. Тэр боломжийг та нараа цаавал авах бол тухай. Тэр боломжийг сайн ашиглах бол тухай. Битгий алдаарай. Гэмших боломж эзэн өгдөө сайн гэмшээд өрөхдөх бол тухай. Балаам гэрээсээ хөлдөөд Балаагд очисан байна. За Балаагд очисон чинь Бала хаан нь маш том найр болгоод амттай хоолоор дайрч бас мөнгө альт мөнгө өгөөд өндөр альбан тушаал хүртэл өгнө гэдээ авалсан байна. Ингээд Израильчуудыг хараахын тулд Балаг хаан буюу Балаам иш үүжүүлэгч ажиллаж эхэлсэн байна.
Тэдний нэр маань уг нь мохай байсан байгаа хгүй юу. Тэгээд өөрийн нэр чиг үлдсэн гэсэн үг. Балак гэх юм бол арт түмнийг сүйд гэх чиг гэсэн үг. Балам гэх юм бол шоналтай хүн бөгөөд арт түмнийг мөхөх чиг гэсэн утга юм. Балак, Балам тэр чигээрээ арт түмнийг сүйд гэж мөхөөж эзний эсрэг ажил хийсэн. Тэгээд Балак буюу Балам Израилийг хараа хийн тул Израильчууд харагдчих байгаа Баалын уулархаг тахилын ширээ дээр очисан байна. Тэгээ Балам тэр газар дээр тахилын ширээ засаад тахилыг эзэнд өргөөд эзний дуу хоолойг хүлээсэн байна. Тэр үед эзэн Баламд үгийг илгээсэн. Тэгээ Балам тэр үгийг аваад Балаг дамжуурсан байгаахгүй. Тэр үг нь ийм үг байна. Бурханы хараагүй хүнийг би хэрхэн харах вэ? Эзний буруу шаагаагүй хүмүүсийг би хэрхэн буруу шааж чадах вэ? Би түүний хадны оройгоос харан толготоос ажиглаад харах түн. Үндэснүүдийн дунд тоологдохооргүй ангид орших арт түмэн байна. Яакобын тоосыг хин тоолж чадах вэ? Израилийн дөрвний нэгийг хин тоолж чадах вэ? Шудраг цэвийн үхлээрэ намайг үхүүл түгэй. Төгсгөл маань түүнихтэй атлан бэх бол тугай. За, ерөөсөн шүү дээ. Тэгээ Балак Баламд хэлсэн байга. Хөөе, би чамайг ерөөгөрэй гэж хэлээгүй дээ. Хараагарэгээ би чамайг дуудсан би чи ягаад чи ерөө жагаа юм бэ гэж хэлсэн. За, өөр тийш явъя. Гэт Баламыг дагуулад Пискалын орой ууд гарсан байга. Тэгээ Баламд дахиад чи сайхан одоо хараагарэж аа юу гэд хэлээ. Тэгээ Балам дахиад тахилын ширээ засаа тахил өргөөд ингээд хараагаад байсан харни эзэн дахиад түнд үгийг өгсөн байга. Тэгээ тэр үгийг Балак дамжуулсан шүү дээ. Бурхан ямар үгийг өгсөн бэ гэхээр ийм үгийг өгсөн байга. Бурхан бол худал хидлэг хүн биш ээ. Гэмшлийн харамсдаг хүний хүүч биш. Тэрээр айлт чихтэй тэр түүнийг хийхгүй гэж юу? Эсвэл тэр ярьчи хаад тэр түүнийг сэн болохгүй гэж юу? Харагтун ерөөх тушаалыг би хүлээн авсан. Тэр ерөөсөн байхад би түүнийг ил зөрчиж чадахгүй. Тэр Яакобын дотор гэм буруу ажиглаагүй. Израилийн дотор тэр чөвлөн хараагүй. Түүний бурхан эзэн түүнд хамт байгаа. Хааны тухай тэдний дунд байна. Бурхан тэднийг Египетээс гарган авчирдаг. Тэр бол тэдний хувьд ээлэг үхлийн ивэр мэд юм. Учир нь Яакобын эсрэг ямарч юр аалаг. Израилийн эсрэг альва мэрэг төлөв байхгүй. Бурханы юу хийснийн зөвстэй цаг Яакоб болон Израилийн хилэгдэх бол тугай. Харагтун ард түмэн им аслан мэд өндийж байна. Аслан мэн тэр өөрийгөө өргөн. Тэр олжоо чалгатлаа алагтагсдийн цусыг уудлаа доошо хэвтэхгүй. За энэ үгийг сонсоод Балам уурлж байна. Дахиад Баламыг дагуулад буул уул одог хараад дахин чи одоо энэ удаа хараан шүү гэд хэлсэн байна. Харин тэр үед эзний сүнс Балам дээр бууж ирсэн. Тэгээ Балам дахиад иш үжүүлж эгсэн шүү дээ. Яагуба чиний майхнууд Израиль чиний суучнууд ямар үжэсгэлийн твэ? Сунайсан уудам хөндийнүүд мэд колдин хажуу гарах чечэрлэгүүд мэд эзний тавьсан зүүн настууд мэд усны дэргэдэх хушнууд мэд түүний хавиргаануудааса ус урсах агаад түүний үр ин их усны дэргэд бийж түүний хаан нь Акас илүү өндөр бэх бөгөөд түүний хаанчлалын өргөмжлөгдөх бол тугай. Бурхан түүнийг Египетээс гаргадаг. Тэр бүр түүний хувьд ээлэг зэрлэг үхрийн ивэрмэд болов. Өөрийн дайсан болох үндэснүүдийг тэр чөлмөж
ясыг энэ хэсэгчин бялтлаад өөрийн сумаараа тэднийг хэмчин. Тэр тухлан аслан мэд хэвчин. Аслан мэд түүнийг бүсгэж хин зүйрлэх вэ? Чамай ерөөх бүхэн ерөөхдөх агаад чамай харах бүхэн харахдах болтугай. За ингэж Балаам иш үжүүлсэн чинь Балаах бүр уурс. Чи яга гурвын удаа ерөөсөн бэ гэдэг. Тэр үед Балаам Бурхан ерөөгөрэй гэж хэлж байна. Би хараахийг хичээсэн гарнэ. Бурхан ерөөж байгаа болохоор би чадахгүй нэ гэж. Тэгээд Балаах хэлсэн. Израильчууд Муабчуудыг устгах болно хэмээн иш үжүүлсэн. Тэгээд дараа өөрийн замаар явсан шүү дээ. За ийм зүйлээр намжуулаа бид ямар сургамжийг авах боломжтой вэ? Түгүнэл тэр хуалцъя. Бид Балаам иш үжүүлэгч шиг байж болохгүй. Тэр үгээрээ Бурханыг хүндэлдэг байсан. Эзний үгэнд орно. Би эзнээс асууна. Эзний хүслийн дагуу би амьдрах хэрэгтэй, ярих хэрэгтэй гэд хэлсэн арнэ. Түүний сэтгэл буюу түүний үйлс маань тийм биш байсан. Мөнгийг хайрсан бөгөөд ямар их өндөр альбан тушаалыг хайрсан шүү дээ. Тэгээр эзнээс дахин дахин асуугаад заавал явах гад хичээдэг байсан. Хайрдаг хүмүүсээ мөнгнөөс эрх мэдлээс илүү дээгүр өршигч. Эзэн бурханыг хайрдах бол тугай. Эзэн бурханы хүслийг хүсэмжлэх бол тугай. Тэр хүслийн дагуу амьдрах бол тугай. Залбирахны өмнө ямар нэгэн хүслийг өөрөө сонгосны дараа заавал үүнийг эзэн билүүлж өгөөрэй. Заавал үүнийг билүүлж өгөн шүү гэд бүдүүлэг хүүдүүд шиг залбирч болохгүй. Заавал би надад энэ юм хэрэгтэй гэт бурханд бууж өгөхгүйгээ картаа ингэж уураад чарбиддаг тийм хүн байж болохгүй юм. Би бурханы хүслийг мэдэх хэрэгтэй. Сонсож чадах хэрэгтэй. Тэгээд миний бүх зүйлийг хажууд нь тавих хэрэгтэй. Бууж өгөх хэрэгтэй. Тэгээд эцний хүслийг хайдаг, гуйдаг хүн болох хэрэгтэй юм. Мөн сатан биднэрүү дайрж бидний хараахыг хичээж жагч гэсэн хараал бидний эмдэр дээр бууж ирэхгүй. Өнөөдөр тэр зүйлийг маш сайн харуулдаг. Израиль эзний ард түмэн юм. Мөн бид нар ч гэсэн эзний ард түмэн болсон. Сатан мөрийн сүнс ямар нэгэн сүнсний хүч чадлаараа биднийг дайж бидний хараахийг хүсэж байгаа ч гэсэн бид харагдахгүй. Би улам ерөөхдөх болтон. Яг нэг бол бид Бурханы ерөөлийн хүүхэд учраас юм. Үнийг та нараа санаах болтугай. Мартава. Эзэн бидэнд хамт байгаа. Бид нар бол ерөөлийн хүмүүс юм аа. Та нарыг дамжуулаа Бурханы ерөөл дараагийн хүмүүс рүү дамжих болтугай. Бүх үндэснүүд рүү уурсах болтугай. Есүс нэрээрээ ерөөж байна.